Shopping Challenge аянд нэгдсэн хэрэглэгчдэд ямар бэлэг урамшуулал байгаа талаарх мэдээллийг өгье. Challenge-ийн 1 2 дугаар үеийг идэвхжүүлсэн хэрэглэгчдэд дараах хөнгөлөлтийн эрхийг бэлэглэнэ. 50-аас 150 г бүхий дөрвөн төрлийн савлгаатай Chibo брендийн кофений 20% хөнгөлөлтийн эрх. Гурван төрлийн савлгаатай Ediya кофений 20% хөнгөлөлтийн эрх. Тансаг зэрэглэлийн Duo брендийн 20% хөнгөлөлтийн эрх. Нахдаман брендийн 20% хөнгөлөлтийн эрх. Joseph and Joseph брендийн 20% хөнгөлөлтийн эрх. English Home брендийн 20% хөнгөлөлтийн эрх. Steve Madden брендийн 100 мянган төгрөгийн эрхийн бичиг. Crusta Petra брендийн 100 мянган төгрөгийн эрхийн бичиг. Strategia брендийн 100 мянган төгрөгийн эрхийн бичиг. Pratesi брендийн 100 мянган төгрөгийн эрхийн бичиг. LG брендийн 50 болон 55 инчийн зурагтыг 100 мянган төгрөгийн хөнгөлөлттэйгээр авах эрхийн бичиг. Харин челленжийн 3 дугаар үеэ идэвхжүүлсэн хэрэглэгч та Shopping Challenge хүртээ эргүүлснээр дараах бэлгүүд таныг хүлээж байна. iPhone 16, Samsung брендийн 55 инчийн зурагт, Smeg брендийн кофений машин, Enjoy брендийн ус цэвэршүүлэгч, Enjoy брендийн мах ногоо хэрчигч, Enjoy брендийн холигч, нислэг төвийн 20 минутын нисэх эрх, Номингийн 5000 бонус оноо, Номингийн 1000 бонус оноо. Shopping Challenge аянд нэгдсэн хэрэглэгчдээ өдөр бүр баярлуулъя. Номин үндэсний сүлжээ дэлгүүр.